Монголчуудын уламжлалт үндэсний их баяр наадмын өдрүүд эхэллээ. За тэгвэл баяр наадмтай холбоотой бүх төрлийн мэдээлэлээр 1919-д мэдээллийн савлахын хамт олон мэдээллийн базаа шинжилжээ. Хамгийн өргөн мэдээллийн сан хүрдүүлсэн тус савлахаас та баяр наадмын хөтөлбөр, аймаг сумдуудын наадмын хуваар, баяраар ажиллах томоохон зах, худалдааны төвүүдийн ажиллах цагийн хуваар, наадмын зөвшөөрөл олгож байгаа газрууд, үн тарифын мэдээлэл, наадмын нээлт, хаалтын тасалбар худалдаа, үндэсний дээл хувцас худалдаа, захиалга, амралт жуулчны бааз, хямдрал урамшуулал, баяр наадмын өдрүүдэд ажиллах газруудын мэдээллийг 24 цагийн турш авах боломжтой. Үндэсний баяр наадмын өдрүүдэд 1919-д мэдээллийн завлахын хамт олон 24 цагаар ажиллах учир хэрэглэгч та бүхэн дэлхийн хаанаасч хамгийн үнэн бодит мэдээллийг богино хугацаанд 24 цагаар 1919-д мэдээллийн завлахаас асуугаарай. Монгол төмөн минь хотлолноороо сайхан наадаарай.